Онр мিলাг цаг толилуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсоорой. Аюулгүй өмчлөгдөж байгаа танд баярлалаа. Александр Тюма Онткристогун 3 дугаар дептере 5 дугаар бүлэг Тав Эвдэж орсон нь Дээр бидний өгүүлсэн ярэний маргаашын Монткристогун Алибас хэдэн зарц үсэргэж үзэх хэдэн морин аваад очилтон очлоо Урд өдрөн Монткристо бас л андраа шиг явх хэсгээ мэдхгүй байв. Ингиж явсан нь Норманд дод -да байшин ба хөнгөн хөлөг онгоцны тухайн ажлаар явсан виртуочо хэрэгжирсэн явдлаас гол нь шалтгаалжээ. Байшин бэлэн зэлэн болж хөлөг онгоц нь үйлчлэх 6 өдрийн хамт хамаг гүйцэтгэвэл зох баримт бичгүүдэн бэлэн болгоч хот тэнгисийн бичгэн болонд ирж зогсоод 7 хоног жаваажээ. Монткристо виртуочог өргөн төргөн бийлүүлээд ирсэнд магтаад Сариндра Францыг өрхөж явах бодлогот уучраас явхад бэлэн байхыг захилаа. Өтоохнод би Парисаас тренерло нэг шин яваад ирэх санаатай. Энэ 50 бер газрыг 10 цагт явж чадхаар 8 өртөө байг болвол зүйтэй гэж гүн түн төлөхөд хариуд нь бэрдөөчөө. Дэгэн эцэн та энэ бодлоо надад зохгүй л гэж байсан юм блэ. Морд бэлэн байгаа. Би мортийг худлаж яваад хамгийн тохиромжтой газрууд өөрөөр хэлбэл хинж энгүүнэр бууж зогсцгүй тасгадуудад хуваарлан тавьсан гэж хэлэв. "Маш сайн. Би энэ 1-2 хоног энэ тухай бас бодороо." гэж Монткристо хэлэв. Бертүчок зөвхөн шал өхөр гармөгцсөн. Батистэн зүрн орж ирлээ. Алт толсон тавир дээр тавьсан загтал авчиржээ. Гүн түүний тоосон дарагчсан байхыг хараад Та юу гэж хэрв? Би таныг дуудаагүй байхаа гэж хэллээ. Батист энэ хариуг дууралгүй гүн гинтэргэд очоод төөнд загтлаан өгч "Маш чухал бөгөөд яаралтай юм гэнэ" гэж хэллээ. Гүн загтлаг задлан уншсан. Элисэн тал дээрх Монткристо гингийн герт өнөшн хүн орж амралтын жижиг өрөөндөх шүүгээнд лавта байгаа хэмээн бодсон барим печхүүдийг хулгайлах нь гэдгийг Монткристо гунд урдчлан мэдгий. Монткристакын зэрэгтэй хүн учраас энэхэрх цагадаг байгуулгыг оролцохгүй байх. Тэгж оролцоолвол энэ мөдэйг мэдэгдэж мэдэг байгаа хүнд хортой юм. Гүн өрн унтлахын өрөө жижиг өрөө хоёрыг тусгаарлагдах ханы нөх эсвэл жижиг өрөөн дотор нөөгдөж гоод тэрхүү эвдлэн орсонтой уцраан олж болно. Хэрвээ олон хүн байлах боيو урдчилсан арг хэмжээг авбал хором санатан өөрийн ажилгааг зогсоож үүнийг мэдээлж байгаа хүний санамсргүй олж мэдсэн дайсник таньж явах болцоогон Монткристакын алдна. Тэвэл ордлогын бүтлэг үтсэн дахин орлодож үзэх хорд санаатны ордлогын тухай мэд чадахгүй байж магадгүй юм гэжээ. Гүн эхлээд энэ бол хулгайч нарын зангах илүү хайлттай сүлээс анхарал холдуулахын тулд үл ялх хэмнээ тухай мэдэгдэж байгаа зал тарг гэж боджээ. Тэгэд сануулч хэлсник хайхарлгүйгээр цагдаагийн дарга згтэл бичих гэсэн боловч үгүй ээрн эн үйл мэдгдэх сайн санаат хүний өрчлөл мэдгдсэний ачаар ганцхан төний өөр ин таних буюу эсвэл хэрэг тохиолдолдул фиескоба өөрийг алх гэсэн мавар хүн хоёр тохиолцсон явдал шиг ямар нэг юмд ашиглаж болох ховын дайсан гараад ирэх юм биш үга гэдэг санаа түнд гэнтхэн төрлөө бэдэг гүнг мэдэнэ Тэм учраас зөргтэй сэтгэл санааны талаар их хүчтэй гэдгэний дээд зэргэн зарчимч хүний ёсоор болохгүй юм их хүч гарган хийхээр барьж авдаг тухайн ярахынч хэрэггүй юм Төвний бүх амдрал юуний ч юм зогсохгүй хэмэн зөрөгдөн шийдэж байсан бүх нь бурхан хэмээх байгаль ба шулам гэж нэрлэж болох ертөнцийн эсрэг тэмцэн би сэтгэлийн жаргалыг олоход сургаж є Тэд надаас баримт бичиг хулгай хийх гэгэв байх намаг алх санаатай байгаа байх Эд бол хулгайч биш, алуурчд байна. Ерөн цагдаагийн даргаыг ховин хэрэгтэн оролцуулахыг хүсэхгүй. Би цагдаагийн газрын төсөвт тэр болохгүй баян хүн гэж өөртөө хэлв. Гун цагт л өчгөөд гарсан Батистныг дуудаж, бушуухан Парист очоод үндсэн бүх зарцыг нашнаваа дараа энд над хэрэгтэй байна гэж хэлв. Ирхэм гүнтэн минь байшин дээр хинчүүлдэггүй гэж Гэж Батист эн асуулаа. Хаалгах чигэл үлдээ. Эхэм гүндэн та хаалгах чинь тэндээс байшин хүртэл нөлөө зайтг бодсон болов? Тэгээд ягав. Байшин хослод аваад явчихлаа гэхэд тэр юуч болохгүй шүү дээ. Хэн олгаа иэхвэл? Хулгайч нар. Эхэм та хэлж их шиг ү юм. Би заснараар дутагдчихвснаас биш. Бөх байшин хослод явахыг дээр гэж үзнэ. Батист эн мэхэн яслаа. Та цэмин аваад ирээрэ. Харин байшин эрдэхөө байдлаар үлдэх ёстой шүү. Зөвхөн доо давхрын цонхны хаалтуудыг хаагараа. Тэгээт л болно. Хоёрдугаар давхраахийг яав? Төөний хизэж хаадгүйг та мэдэн шүү дээ. За яв. Ганцаар хоол ойдно. Аали үлчлэнэ гэж хэлээрэ. Гэж хэллээ. Гон эрдэнхэн заншлаар багхан хоол идээд. Алийг дагуулж явган хаалгаар гараад цугаалan явж байгаа мшиг булоны ой хүрэд санамтгүй мэт барисан зүгэргэж бүрэнхий болоход 19 талдах Башингийн хан өмнө талдачлаа. Башин хав харанхгүй ба. Харин Батистны ярсэнчлэн Башингаст чөүд толхмын зайтай байдаг хаалгач шим байранд сүмэлтсэн гэрэл асаж байла. Хүн гитэж байгаа эсхэг ажиглан харахын тулд мод nalж Хурцн төр модд годомж ба хаживгийн годомжийг харлаа. 10-р минутын дараа хинч хойноос нь ажиглаагүй байгааг магадлан мэдв. Тэгээд Алитэй хамт явган хаалга ойдог гээж очиод түргэн орж авчивсан нууч шатны хаан дөлхүүрээр хаалгыг нонгойлгож ундлахын өрөөнд орлоо. Тэгтэн хаалгач нь хоосон байшнд эзэн ирснийг сэжиглэхэргүй ганц шүхшг хөдлөссөнгүй. Ундтлынхан өрөөнд даалийг дахид зогсоов. Дараа нь нөгөө жижиг өрөөнд орж харлаа. Бүх зүйл хуучин хэвэрийн байна. Шүүгээ хуучин байрандаан төлхөрн дүүжлэстэй хэвэр байлаа. Тэгээд төлхөөрээр хоёр эргүүлж цоожлоод суглан авч ундтлынхан өрөөний өөтнд очоод төгжээг нь тайлаад жижиг өрөөнөөс гарв. Тэр завсар аалий гүнгийн зааж өгсөн богино карбин Буудлын газар бууддгаас дутуугүй мөргэн тусгалтай 2 амтай 2 гар буу авчирч ширээн дээр тавилаа. Гүн ингэ зөвсгөлснэр 5 хүний амиг гартам барьж байх чадалтай болов. 9 цаг хагас болж байлаа. Гүн Аали 2 яр ухан шиг зүсэмтэлэх эдэж аяг испан дарсуулаа. Дараагийн гүн онс хөдлгөн нэг өрөөнөөс нөгөө өрөөнд болж байгаа ямыг харах болготөг хаалт ванзыг нээлээ. Дэрэгдэн гар буу карбинант авч Аали ажууд нь загалматны аян дааны ууэс отог хүртэл хэлбэр нь өөрчлөгдөв гээд ара балман сүх барж зогслоо. Элисэн тал руу харсан жижиг өрөөний цонхны адил ундлахын өрөөнийх нь цонхоор гудамж харагдаж байлаа. Ингэж хоёр цаг өнгөрлөө. Гадаа хав харанхуй байсан боловч Аали зэрлэг аратны нүд шиг хурц харцараан Гүн харанхуйд харж сууснараан хашаан доторх модны мөчрөн өчнөхөн хөдөлхийг олвч харж байла. Хаалга чинь байрандах гэрэл аль хэдийн унтарчээ. Хэрвээ үнэхээр хулга орхон үнэн бол цонхор орохгүй дод дохрын шатар гарч ирнэ гэж бодож болох байв. Монткристо хорон санаатнууд хулга иэх биш түүник алах гэж байгаа юм байна гэж бодсон юм. Тэгэхэр зориг нь унтархын өрөө бөгөөд Эн өрөөнд нууц шиг эсвэл жижиг өрөөний цонхоор орж таарна. Аалыйг шатны үүднөд зогсогоод өрөн жижиг өрөөг ажиглан харлаа. Тэхэр дутуучуудын байшингийн цаг 12:15 дутуу байгааг цааж цохов. Баруун зүгийн чихтээ салхинд гурван удаагийн муухай дуу дуулдав. Сүлжин цохилтын дуу намдаагүй байтал жижиг өрөөний тэнд үл мэдэг чихрх дуу гарлаа хат дугарла. Дөрөвдүг удаад нь гүн эргэлзэх юмгүй болов. Сурмаг гараар алмаасаар цонхны шил зүсэж байлаа. Гүнгийн зүрх цохилов. Хүмүүс амшиг төгшөрт гيشний хатуудсанч занл хийлж байгаа ямар ч аюулыг өхтөн золгоход бэлхэн байлаа гэсэн бодол ба үнэн байдал санаа ба түүний бэлэл хоёрын хооронд ямар хялгаатай байдгийг зүрхнийх нь төрөгдсөн цохлотор ямгт мэдэрдэг гэж. Монтекристо аллиуд өдөд өгч болгоомжлохыг мэддэв. Цаадах жижиг өрөөний талаас аюул ирж байгааг мэдээд эзэн өдөнд төхөж очлоо. Монтекристо дайсан хэн болох? Хичнээн хүн байгааг мэдсэн гэж тэсч чад аж байла. Азмаасын зөсөлтөнд хяхнаж байсан цонх яг гүн гин харж байсан цорхон эсрэг зүгт байв. Гүн цонхыг хараад л байла. Харанхуйн донд нэгэн их бараан сүйдэр байхыг олж үздэг. Дараа нь цонхны шил дээрээс нь цааснаачсан юм шиг юм харагдахгүй хар болоод цонхны шил дуурсан боловч газар унсангүй. Гаргасан нөхөр нэг гар орж ирээд цонхны төгчийг эрэв. Секундын дараа цонхонгоож хүн орж ирлээ. Тэр хүн ганцаараа байв. өрхтөл ловерч юм да гизгүн шивгэн лээ тэр үед аали мөрөнд нь аяархан хөрхэтгүн эргэж харав аали ундлахын өрөөний годамж руу харсан цонххой заала мунт кресто цонхны зүг 3 алхав өөрийн үнэнч зарцын гайхам сонгол сэргэлинг мэднэ үнэхэр хаалганы баруун талд нэг хүн юмн дэр гараа зогсчихсан байшин дотор юу болж байгааг харах гэж оролдож байла Тэгэхэр эд хоёула юм байна. Нэг нь ажиллаж нөгөөх нь харуул хийж байгаа байх нь гэж хэлв. Тэгэд гудамжинд зогсож байгаа хүнээс нүдбүс салгараа гэж аали дөхөд өр жижиг өрөөний дотор орсон хүмүүд явла. Хулгааж тасалған дөржсон хоёр гараан урагшин сарбайлгаад болгоомжтой хөдлж байв. Эцсэд байдлаа танилцсан болт жижиг өрөөний дотор хоёр хаалга байсныг Хоёлонгийн төгч юм. Тэгээд унтлагын өрөө рүү ордог хаалганд төгөж очихоор гүн орхон гэж ботоод нэг гар буугаа авлаа. Гэвч их зэс гогцоон теглэх дэгэний дуу сонслоо. Энэ бол зөвхөн болгоомжлсон аргэмж байлаа. Шинэний чин гүнг төгчгийн талсныг мдээгүй учраа гитэн байгаа юм шиг тайван хийхиман хааж хэлэв. Хулгаач өргөн халааснасаа юм гаргаж аваад жижиг ширин төр тавьж шүүгээд очоод цоожинт темтрин үзэд төлхүүрн алга байгааг мэдэв. Гэвч эвдлэгч болгоомжтой хүн байсан учраа бүгдийг урдас бэлтгэж. Гүн нэг л сонин хяхнах дуу гарахыг дуулав. Энэ бол эвдэрсэн цоож онгоолгох гэж засварчингийн авчирдаг багжны туу мөм байлаа. Хулгайч нар төөний алтан гургалдаа гэж нэрэлдэгэж төнд үлийн цагаар цоожин дотор эргэж чахран сэтгэлийн баясагдаг учраас тэгж нэрлсэн мэдээч хэрэг энэ зүгээр л нэг хулгаач байна гэж монткристо цохирсан байдлаагаар бовтонав ба. харин нөгөө хүн харанхуйн дундаас тохирох багчаан олж чадахгүй байлаа тэг лэр ширин дэр тавьсан юмны хаан тусламжж авахт хөрөв хулгаач онс дарахад сулхан боловч гэрэл асаж төний гар нүрийг гээгүүллээ А энэ байдаг вэ гিজ монд кристо гайхан алхам ухарч эн чин гэбэ азе сүхэн өргөлөө байрандаа зогсчвэ сүхэ тав отов бидэнд зевсэг хэрэггүй гিজ монд кристо шивгэн хэлв Тэгэд хэдүг хэлбэл хичнээ намдуу дугарсан боловч хулгаачд дуулдаж эртний горондөгчийн байдлаар хөшин зогслоо. Алий гүн гүн хэлсник сонсоод хана руу очиж үлгүр төрвэйсэн хар ховцос горуулчин молгаавчрав. Тэр завсар Монткристо замц хантааз доктор хуцаан тайллаа. Ханы завсрын нөхөр туссан гэрэлд 14-р үеийнхээс хойш хинж хутхнаас айхаан болж хутгалуулахын оронд толгоё гоо навхуулдаг болсон учраа Францад хэрэгжилхээн болсон нэмгэн төмөр цээжвч цээжнтэн өмсөөтэй байгаа харагдав. Ба. Энэ кархин хойг гүн гүн өмссөн химэл харвс шиг ламын хар хувцсны цаана хаалгалагдж горуулч малгай өмссөн гүнг лам болгон ховыргла. Тэр завсар эвдгч дахиад чмий сонсдохгүй болохоор дахин цээжэн өргөж Монткристо хувцанг өмсөж байхад шүүгэрөв очиж цоожин алтан гургалтанд дууны төр тачиг нав. За заяахов чи бас хэдэн минут нухж бай гин эвдгч хэдий туршлахтай боловч онгойлгоч чадахгүй нууцхан цоожиндон этгэлдэ гүн хилэв. Тэгэд сонхроочлоо. Юмн дэр гараад харж байсан хүн одоо буучхаад гудамжаар наач цашин алхаж байлаа. Гэхдээ тэр хүн Илисийн тал боيو. Сэн онороогийн зүгээс хүн хүрээд ирж магтгүй гэж харах хэстоотал зөвхөн гүн гингрт юу болж байгаа жижиг өрөөнд юу болж байгааг илүү сонирхоод байх нь хачин хэрэг байлаа. Монткристо гэнэтийн тухаан алгатахад уруулын ирэмсгэл тодрон гарлаа. Тэгээд Аали дөгөхөж очоод чи энэ таранхгүй зогсч баяа. Тэгээ юуч дуулсан? Юуч болсон нэрэн дуутаас наш эндээс битгий гар гэв. Аали толгой дөхин зөвшөөрлөө. Тэгэд Монткристаш шугаанаас асаасан лаа гаргаж аваад хулгаачиг цоожор ортолдож байгаа минутыг ашиглан нүрэн дээр гэрэл тусгаар аяархан онгойлгов. Хаалга данж чимээгүй онгойсон учраас хулгаачи юу ч сонссонгүй. Гэвч тасалгаа гинт гээгүүлэгцсник мэдээд ихэд гайхав. Тэгэд эргэж харлаа. Сан ба нуу их хүндэт кадрос Ээ мөрө та энд юу хийж байгаа вэ? гэж Монткристо хэлв. Бузоны ламтан гэж Кадрос тууалдлаа. Тэгэд хоёр хаалга төгжээтэй байсан батал энэ гайхалтай хүн ямар замаар ороод ирснийг мэдэхгүй гайхан цоож гаргаж чан газар унгаж гөлрөн зогсов. Гүн айсан уулгачийн гарах ганц замыг хааж Кадрос ба цонх хоёрын хооронд зогслоо. Ламбузоны юу? Гэж Кадруус гүн өөдгө гүлийн харлаа. Тээмээ. Бэ лам бусооний мөн байне. Эрхэм Кадруус намайг таньсан явдалд бих баяртай байна. Та яор юм марттдгүйх ү юм. Та бид хоёр чинь 10 жил уулзаагүй юм ба шүү. Гэж Монткристо хэллээ. Эн тав байдал яж төө ярэ. Захирангу дун Кадруусыг өгтлэн хайлгаж толгойн нэргэв. Гара мушиглан шүдэн хаврын ламтан гэж дуурав. Тэгэхэр бид чиний Монткристо гүн гинхийг ухааршид тийшв гэж хуурмчлам хэлэхэд Кадруус гүн гин хажуугаар цонх руу өнгөрчх гэж дэмийл оролдон эрхэм лам, эрхэм ламтан би өрөч мэдхгүй байна. Үнэм шийч надад танд тангаргалыг гэж хэмгэнэн. Зүссэн шил. Нууцгарил цао жонгойлгогч хагас тутун өвдсөн шүгэ энэ бүгд чинь өөрөө хилэлт өгч байна шүү дээ гизгүн хэлв Катрус ичти шин арчаггүй байдлаар гарч нуугдах булан зүгтаагад гарч гжих нөхсөв харна та чин өнөө алуурчин эрхэм хэвээрээ шүү дээ гизгүн хэлв эрхэм ламтан минь та бүдгий мэдсэн болохоор тэр бол би биш каркон тавайсан гэдгийг мэдчихэж ташгүй дэ. Үүнийг шүүгч зөвшөрсөн. Тийм учраас намаг зөвхөн албадан хөдөлмөр хийлгэхэр ял оногдсон шүү дээ. Та дахаа тийш очих хичээн оролддож байгааг бодоход хугацаагаа дуусаад гарчихжээ. Үгүй дэ. Да, Ламтэн гоо минь намаг нэг хүн суллон тавиулсан юм. Тэр хүн ч нэгмд их тус үргэждэ. Үгүй ээ би амь амэхчэ... өгч гэж кадрус хэлтэлээ. Тэгээ та чинь ялд хөдөлмөрөөс оргож ээ? гизгүн ярагийн таслан хэллээ. Ээ чаавас гิจайсан кадруус хариулав. Дахаад хэрэг өдөөлбөл хүнтгэх шалтган байдаг шүү дээ. Хэрвээ би андуурагуул үний төлөө толгаовдаг байхаа. Мана нутгийн ёжтой улсын ярдгаар тэр тусмал муудач өтгөр алгад гээв. Ирхм ламтан минь Хүн дор руу татагдчихлаа. Хэрэгтэн бүхэлдэгж хэлдэг. Дутагдж гачгадаад л за бойлж үз. Дутагдж гачгдсан хүн гойлоггойж лангун дээрээс талхуулга альдаг болохос биш. Хоосон байшин дор шүүгээ хвддэг юм биш. Танд миний өгсөн очор Эрднийг аваад 45 мянган франк тоолж өгсөн Эрдэнэсийн худалдаачин Жоннисэг мөнгө, алмаз эрдэнэ хоёрыг зэрэг авхаар алах тань та бас л тутагдж гажигтадаг шнөө эрхэм ламта минь та хоочил та намайг нэг удаа аварсан одоо хоёр дахь удаагаа авраач гээж кадрус хэллээ энэ төршилгийг давтан хийх хүсэлд дийлэн алга та, та. эрхэм ламта минь та энд ганцаараа ган байна уу эсвэл намайг барьж авах цаг танаар нугдчих уу гэж кадрус асуухад би огт ганцаараа байна миний зөөлн сэтгэл шин цай зовлонд хөргөж болох боловч би таныг нэгүүлсэн хайрлахад бэлхэн байна та надад бо хүнний хэлбэл би таныг суллон тавина гэж лам хэллээ эрхэм лам та минь та бол үнэхээр намайг аврахчгүй юм гэж хэлээд кадрус мундкристод нэг алхала таны ялт хөдлөмрийн гадраас ороход чинь хүн тусалсан гэж яriv Ихэм ламтам минь. Энэ бол үний юм шүү. Итгэж үзээрэй. Хэм? Нэг англ хүн. Хэн гэдэг вэ? Лорд Уильмар. Бэ түүнийг таньна. Та худлаа хэлж байгаасхийг шалгана. Ихэм ламтам минь. Би чэн үнийг хэлж байна. Тэгвэл тэр англ хүн таныг дэмжин тэтгэе юу? Намагш. Наттамп, нэг авганд жинд байсан нэгэн корсек залууг сул олсим. Тэр корсек залууч хэн гэдэг вэ? Бана дэ төө. Энд ч зөвхөн нэрэлж шүү дээ. Хээрээс олдсон эцэггүй хүүхэд байгаа юм. Тэр залуу тантай хамт орхсон нь. Тэгсэн яаж орхов? Бид дунаны ярилцсоо, син манжирээд ажил хийж байсан. Та сэн манлирэг мэдхүү. Мэднэ. Хүмүүс цөм өдр дундаас нэг цаг хурдлын унтдаг байсан. Ялт хөдөлмөрийн хүмүүст өдөр дунд энэ амралт өгдөг гинэм? Мөн ч их эрхэл үлдгийм байнэ гэж лам хэлв. Бид бэ. чинь нохой биш хүн болохоор цаг үргэлж ажиллаж болохгүй шүү дээ. Та нар нохой болчихвол ноход да гомдгосон гэж гүн хэлв. Бустыхан унтсан хойно бид хоёр жахан холдоод англ хүний өгсөн хуурайгаар гинжэн тасхуурайдаад оргоцсон юм. Тэр бендиточ нь яасан? Мэдгүй. Та заавалжгүй мэдэх ёстой. Үгүй ээ, үнэн дэм би мэдэхгүй. Би түнэс гэрд залсан. Тэгэд өрийн үгийг улам итгүүлэх дөрөв зүйлэн ламд алхам төхлөө. Лам нөгөө гадраал 50 хэвэрийн зогсон. Та хутлаа хэлж байна. Гэж лам захирангу дуугархилээ. Ихэм ламтан минь Та хотлоо хэлж байна. Тэр хүн мөн хуучин хэвэрээн таны найз нөхөр хэвэрээн байгаа. Магадгүй хамжаа ч инчвэж мэдэн ирхэм ламтан мэн. Тулооноос оргосноос хойш та ямар хөнгөр амьдрч байсан бэ? Хариул ярай. Айл тохиолсноор хол амьд сууж явлаа. Та хотлоо хэлж байна. Гэж лам 3 удах удаагаан улам ширвэр хэллээ. Катрос ажиг гүн өд харав. Та түүний өгсөн мөнгөөр амьдарч байсан шүү дээ. гэж лам хэлэхэд Катрос "Тийм ээ. Тэр үнэн. Тэр баян ноёны хүү болсон." гэж хэллээ. Тэр яаж баян ноёны хүү болдөг вүлээ? Нууцгай хүү юм байна. Тэр хүний чинь хэн гэдэг юм? Энд Башингийн эзэн Монд Кристогүн. Венедито Benedito... Гейдж, тим, тим Гүн гин хүү байх нэ гэж одоо өөрөө гагсан Мондкриста асуулаа. Тийм ээ. Тийм л болж таарч байна. Гүнд дүнд хуурамч эзэг олж өгöd сар 400000 франк өгдөг. Бас кресэлээр 500000 франк үлдээж өгч байгаа. Аа тийм байдаг вэж. Химийн учрыг таврлам идсэн лам хилээд. Одоо тэр залууч нь хэн гэдгийг нэрте байнев гэлээ. Андриэ Кавалканти Тэгэхээр миний найз Монткристо гүртээ хүлээн авдаг мадмац бил дангларт суух гэж байгаа залуу мөн байх нэ. Яг мөн. Тэр залуу гуймтан өөник төсвөрлж байна уу? Та түүний амьдрал биен дээр нь дарсэн тэмдгийг мэднэ биз? Би юу боллоо гэж нөхртөн садаа болох ёстой юм? гэж Катрос асуулаа. Тийм ээ. Өөник эрхэм дангларт бэлмидэгдэх ёстой юм байна. Ихэм ламтан минь бүтгээрээ. Ягатеру Ягадгэвэл та үгээрэн бидний хэрчим толхон насам салхачхан. Бэ бозр булаа амьдтын хэрчим толхийг үлдээх гэж та эрийн эвсэгч гимтэргийн хамжаач нь болох гэж юу? Ирхэм ламтан минь. Гэж кадрус улам ойртон гоож байлаа. Бэ бүгдийг хэлнэ. Хүнд ирхэм дангалд ч өтхр авгыч чамайг гэж хэлэд кадрус утхан суглан гүнгийн цээжрүү шааж замтын чи юу ч хэлэхгүй болно гэвэм Дэгтэл хотхон махан шааж орсонгүй халтрын өнгөрхөд кадруус ихэд гайхлаа Тэр хооронд гүн богойнасан зүн гараараа барьж аваад гар нь хөшиж хотхон алдтал чан гатглаа хорон санаа төвдсөн дөм бархирв гэвч гүн бархирхын хайрралгүй эхлээд өвдөгдөрийн сөхөртөл Тэр ам шалан дээр өгтгэхийн унттал бугуйг нь мушгисаар байв. Гүн түүний толгойд дээр хөлөнд дэ таваад бутсар чиний гавлыг чинь хаг цөхөл тарах байсан юм гээв. "No my god, show jail latch" гинж кадрус хашгирлаа. "Гүн хөлөнд авч бос" гинж хэлв. Кадрус бослоо. "Эхэм ламтан та бас айхтраадах юм. Мөн ч хүчвэн шүү" Ингэж кадрус батаарсан гараан өрнө хэллээ. Дууга тат. Чам шиг юм цусны дуртаар атанг ном хотгож байг гэж Бурхан надад хүч чадал хайрлсан юм. Би төний нэрийн төлөө үйлсэж байдаг хүн мэдвү бозр цалик. Чамаг энэ минутанд өршөөч харилсан гагцгүй Бурхны санаа бодлол нийцүүлэх гэж байгаа хэрэг. Йох. Ингэж арихийн сэргсэн кадрус хэллээ. Маа энэ үзэг цаасав. Хэлж өгснэг бич. Их юм ламтан минь би бичэдтгв. Худлаа. Үзэг аваад бич. Катруст тулгуурта захирагдам бичсэн нь. Өршөөлд эзэн минь. Таны гертөө хүлээн авч охинтойхоо суулгах гэж байгаа хүмбэл надтай хамт долооны ялт хөдлөмрийн газараас орсон ялтан хүн. Тэр 59 дугаартай, би 58 дугаартай байсан юм. Төнийг Бенито гэж дууддаг байсан. Тэр жинхэнэ цэг хэ мэдхгүй учраа өөрийн ямар нэртэх болохыг мэддэггүй юм. "Одоо гарын усгэн зур" гэж гүн хэлв. "Та намайг ингэж хөнөөхнө? Тэник минь. Би чамайг хөнөөе гэсэн бол цагдаагийн газар хөргөөлчих байхгүй юу? Тэгээт ч энэ бичиг зөхицөнд энэ хөрхийн цагта чамд ч болгоомжлж айгаадах юм байхгүй болох байх. Тэгэхлээ гарынхаа усгийг зур." Катруус гарынхаа усгийг зурлаа. Шос эти анти годомжинд суудаг. Банкны ийцэн эрхэм данглар тана гэж биш. Кадроос хайгийг бичэнгүүд лам зурвсыг авч. Одоо цай гилэ. Хаа гуур гархав? Эрснэрэ гар. Та намайг эн зонкоор гар гэж үгэм ү? Чи нэгэр оржрэвэд дэ. Эрхэм ламтан минь та надад нэг муу юм хийх нэ дэ. Тэник минь би юу хийдгийм? А намаг яагад хаалгаар гарч болдгүй юм? Хаалга чиг срээж яах юм? Ихэм ламтам минь та намаг үхээсэ гэж бодохоо үздэ. Бурхныг хүсэж байгаа юм би хүсэж байдаг. Намаг доош нь буутал алхгүй гэж ам өгөөч. Ямар аимхай таник амтан бэ? Та намаг яахлав? Энд дохой чамаас өөрөөс ч асуух хэрэгтэй. Би чамаг аз жаргалтай хүн болох гэж хүссэн гэтэл чи алуурчин болсон. Ихэм ламтам минь А отов сүүлчийн удаа хорлдот үзэлдэ гээж кадрус хэлэхэд н За яах вэ? Би хэлсэн үгэндээ дандаа хөрдгийг чи мэдэн шүү дээ гিজ гүн хэлв. Тимэ гিজ кадрус хэллээ. Хэрвэ Хэрвээ чи гээртэ бүрэн бүтэн харив л би танаас өөр хэнээс ахвлье? Хэрвээ чи гээртэ бүрэн бүтэн хардгийн бол Парис ер нь Францыг орхиж яв. Бээ ч амдун чудрагаар амьдрах хугацаанд чинь багц мөнгө өгч байх болно. Хэрвээ чи гэрте бүтэн арддгийн бол тэгвэл гэж кадрус хоолонд чичрэн асуулаа. Тэгвэл чамааг бурхан өршөөсөн байнэ гэж мэдээд бээ ч ус уужлах болно. Та намайг үгтлмийн айлгач байна гэж кадрус ухрах зур бутнахад гүн түнд цонхоо зааж ото цайл гэлээ. Амлалтанд бүрэн тавшраггүйсэн кадрус цонгд авж гадн талаас нь тавьсан шат дээр хөлөөнтөвлээ. Тэнд хамаг бие чичрэн зогсов. Одоо буу. Гэтэл лам гаран зэрүүлэн цээжэнтэн аваад хэллээ. Кадрус энэ талаас ямарч аюул байхгүйг мэдж ухан ороод доошон бууж эхлэв. Тэгхэд гүн лаварж цонгон дээр очиод цонкоор бууж ива хүнд нөгөөтгөн гэрэл гаргаж өгч байгаа юм шиг Годомчнаас харагдахаар гэрэлтвэл лам та яач вэ хэрвээ эргүүл гэж кадрус хэлэхэд лаган дариуулаж унтраалаа кадрус цаашаам бууж бүр газар дэвт хөлнө хөрсөн хонн сая санаа бүрэн амарлаа монткристо унтлахын өрөндөн орж цэцэрлэг годом дөнд төргөн харж кадрус эхлээ цэцэрлэгт буугаад төүниг тойрон явж орж ирснэсээс өөр газараар гарах гэж хашааны өнцөгт шатабайч тавж байхыг харав Таран кум бас дахин годомжууд гарч гадруусын хүлээж байсан хүн мөн түүний давх гэж байгаа хашааны өнцөгөд үйж явх нь харагдав. Катруус шатар аяархан өгсөж хамгийн дэд гიშгур дээр хүрч очоод годомжинд хөнгүү байгаа эсгийг ажиглан харлаа. Нэгж амьд хүн өчүүхэн ч чамайгүй нам гүм байв. Тахир дотуучдын байшингийн цаг шөнийн нэг цаг болсныг мэдгэдэж цохилөө. Дэхэт дэ катрос хашааны орой дээр суугаад шатан датаж нөгөө талд нь тавив. Дараа нь бууж эхэллээ. Үнэн дэн буусан биш, шатныхан арл модыг даган голгов. Ингээд чадмаг голгох нь анх ингэж бууж байгаа биш их харагдлаа. Харин одоо тоош голгоч гсэн болохоор зохсохоргүй байв. Шатны дунд хурц шаваад харанхуй болонгаас хүн үсрэн гарч ихийг харжээ. Тэгээд түүник дөнгөж газар төгрмөгцс. Гарантлаах нь харагдаж хамгаалж амжаагүй байтал нь нурууны хүчтэй шахад барьхираад шатан алдлаа. Туслаараа гэж хашгиртал хажуу нь дахиад шаалаа. Аллаа гэж кадрос хашгираад очив. Тэгэд нэг их хүн уснесэн зуурч говьд худааган цээжр нь хутгаллаа. Энэ удаа кадрос хашгирах гэсэн боловч зөвхөн гиншг дуугараад Гурын шархнаас нь цус олгойдон гоочно. Алуурч нь заль ёсон дахин дуغрахгүй гэдгийг мэдээд уснесэн барьж толгойн өргөв. Катрос нь нүд анастаа аман мөрийг чсэн байла. Алуурч нь өгсөн гэж үзээд хайчхад алга болчихвоо. Тэгэхдээ Катрос явсны мэдээд байдаг чадлаа шавхан сөн хоолоогоор Аззаа Би ухлаа эрхэм ламд мен досуулар ээ гэж ачхглаа. Энэ мухай дун шөнийн харан гүд цуураа тав. Нууц шатны хаалга дараа нь цэцэрлэг явган хаалга нээгдэж аали эдсэн хоёр дэллүү барин гүйжгаа харагдав. Ба. Сурга. Бурхны цээрлэл. Дуслара... Катрус гоморхсон дуугаар бас л "Лонтэн минь дослара" гээд дуудсаар байла. "Юу болов?" гээд Монткриста асуула. "Дослара, намаг альчوين" гээд Катрус хэлв. "Тэсч үз, бид очив нь. Өнгөрсөн хажимд ч таанар миний өхөлийг л харах гэж ирж" Я чотголсон гис санан хичнээн цус гарва гж хилээд ухан алдла. Алий эзэнтэйг шаргатсан хүнийг өргөж гертэн ороолов. Тэнд ороод Мондкристо ховтсын тайлхыг алийд тушааж тайлвуулахад аимшигтэй гурван шарах гарч ирлээ. Бурхан минь чи заримдаан өшөө авахтан удах юм. Гэвч тэр өшөө тэнгэрээс уламж хүчтэй болж бууж болж ирх юм да. Аалий эзэн өдөн цааш юу хийвэл зөхиг асуусан мэд харлаа. Одоохон сэн оноороод очоод вангийн прокурор эрхэм Дэвэлпрыг нааш наваад ирээ. Замдан хаалхач их срээгэд имж доодул. Аалий хооромч ламыг одоо хүртэл ухаангүй байгаа гадруустаа үлдээгээд өөрөө тушаалыг бийлүүлэхээр явлаа. Гамшигт учрсан хүн дахин нүдэн нээхэд гүн түнэс хэдин алхамын зайтай газар суугаад Эхл өрөвдөн зовсон байдлаа маань уншиж байх шиг байлаа. Эмч. Эмч гэж кадрус гиншин. Эмчд хүн явуулсан гэж лам хариулв. Эмчи надд тус болохгүйг мэдж байна гэвч жаахан гэнхэ орж нэгм хэлмэр байна. Ийм тухай намаг алсан хүний тухай Та төөнийг таньсан уу? Таны л хүй яхав. Энэ бол миний төв байсан. Нөгөө корсек залуу юу? Тэр биерийн мөн Таны нөхрөө. Тийм ээ. Тэр нат ат гунгим байшингийн байдлыг цурж өгс юм. Тэгтэн би гүн галж орхих бол өвийн заламжилэн авах эсвэл гум намагал чихэл надад сольж амрах гэж гөрчсөн байж тэгээ дараа намаа годомжинд отож байгаад алчлаа би энч вангийн бүкрөр хоёр тө зэрэг хүн явуулчихсан тэр хожимд нь цус минь қожиж дуусчих шах шиг байна гิจ кадрус хэлв байц нара гิจ монд кресто гүн хэлээд гарч жижиг лонготой юм барин орж ирлээ Тониг байхгүй хооронд өөхөж байгаа хүний хөдлөгөнгүй нүд хаалгаоч ширтэн гарч түүгэрл Ту тусамж орж ирнэ гэж горддож байлаа. "Бошул аа ламт минь, бошул би ухаан алтхин" гэж хэллээ. Монткристо шаргатсан хүнээр очиж хөхөрсөн уруул дээр нь өнөө барьж орж ирсэн шилтэй шингнээсэн гурв тусаалаа. Кадрус гүнзгий амсгаа аваа. Дахат. Дахат. Та надад амарулж байна гээж хэлхэж ширээтлэм дахиад хоёр туслаг оол та өгч хэн гээж хариуллаа. Ягаад хин чирэхгүй баядор чи нэр хэлэх гэс юм? Бэ таны орноос мэддэл бичих үү? Та гарын үсэгэл зорчихно. Тэг. Тэг. гээж кадруус хэлэхэд өхөхтөн өшөг авахна гэж нүдэн гялдсан байлаа. Монткристо бичснэн. Тулонд ялт хөдөлмөрийн газар хамт байсан 59 дугаартай миний найз Бенидето гэдэг Корс хүний гарт би амь өргдөг гэж бичжээ. Бушул. Бушуулаа. Тих хул би гарын үсэг зурж амжихгүй гэж Кадруус хэлв. Монткристо төнд özөг бариулахад Кадруус бүх чадлаа шавхан байж гарынхан үсгийг зураад гэдрэг онж эрхэм ламтан минь та бусдын яраарэ террориг энди калканти гэдэг жононг үзэд буудалд суудаг бас морхын минь би ухлаа өхэлэ... гэвэн тэгэд кадрус дахин ухан алдлаа ламтөний нөөрэнд шилтэй шингэн ойрдолбол шарахтан нүдэн харлаа Ошиав хорон санаа ухаангүй баخت нь ч гэсэн оргисэнгүй. Зам та бүгд иернэ. Тэм ү. Энэ бүгдий бас өөр олон юм ярна. Өөр юу ярхэм? Таны гөнгөр алуулах гэхтэн энэ байшингийн зургийг танд өгсөн байх гэж хэлнэ. Бас гүн загтл бичиж тэр тухай өрчлөн мэдгцсэн тухай хэлнэ. Тэр үед нь гүм байгаагүй учраас би түүний загтлаг хүлэн авч таныг энд хүлээснэ хэлин. Түүнийг лав цаазараун. Тэмүү. Түүнийг цаацлуулж өхийг над амлаад дэ. Би ингэж найдад л үхий. Ингэж боч учхэд надд гүм байгаань гис кадрус хэллээ. Тэр таныг дагаж ирээд үргэлж хүлээж байсныг хэлин. Таныг цонхоор гархай хараад толсон гүйж ногцсныг хэлин. Гэж гүн өргөжлүүлэн ярилаа. Энэ бүгдийг та харсым уу? Хэрвээ чи гэртээ бүрэн бүтэн хардгийн бол Бурхан чамайг өршөөж гэж мэдээд Бичус чамайг оочлно гэж миний хэлсэнийг сана лдаа. Тэгээд та надад сануулхгүй яагаавэ? гэж кадруус тууалдаад тохой дэрэн өндих гэж оролдон та намайг эндээс гармагцсан алагдна гэдгийг мэдсээр байгаад хилдэггүй юм байжээ гэв өгөөтэй би бэний дэтогын гарыг бурхны цээрлэл гэж үзсэн юм тэгээд бурхны таллаас зөрж болохгүй гэж бодсон бурхны үлэн шүүх өрхм ламтан мине надад түндх абит хийрэ хэрвээ тим шүх байдаг бол зарим нэг хүн цэрлүүлэгдэх ёстойгтгийг та бус тас илүү мэднэ төсөрлэрэ төсөрлэрэ гэж лам хэлэхэд үхэж байгаа хүн төлли тунаас тавдэн сандрала Катрус гайхан гүн өд харав тэгээд ч чэ... Бурхан бол бүхэн дэнрэнггүй байдаг. Танд ч гэсэн энэрэнггүй гэр хандсан. Бурхан юуний өмнө эцэг шиг дараа нь эс болбол шүүгч болдг юм шүү. гিজ лам хэлхит кадруус та бурханд итгэдэг үү гэж асуулаа. Гай болж одоо хүртэл итгээгүй юм а гэхэд одоо чамайг хараад итгэх байсан. гিজ монд кристо хэлв гатру сагаран зангитан тэнгэр өдөргөлөө лам шарахтсан хүний төр түүнийг итэг гэж тушааж байгаа мшиг гараа сунгаад чи сонсчвэ амьсгаа хорахтаач гэсэн үгис гэж байгаа бурхан чиний төлөө юу хийсэн гэж сананад бурхан чамд ирэв л би хүчдэл хангалттай хөдөлмөр төрж байтугай найз нөхд ер нь эрдэн чигт шулон хүслэр мэлзэлдэх хүн бол тайван хангалттай байхаар ач амдралыг өгсөн Бурхан ингэж элбэг арвинаар хайрлсан энэ бэлгийг эдэлж ашиглахын оронд чи юу хив? Чи залху хорог. Ариг дарсны шавар намгт унсан. Тэгээс сохтуу байж байхтан сайн нөхдөхийн нэгийг урвж хөнөөсөн. Туслаарай. Надад зам хэрэггүй. Эмч хэрэгтэй. Шарх ухлих бишвэч. Би ухгүй. Аврагдчих магадгүй гэж кадрус хэллээ. Чээ өхөлийн шарх олсон. Хэрвээ танд энэ шингэнээс сгөөггүй бол аль хэдийн өвчгсөн байсан. Дуулж байчи. Таамас хачин ламийма. Ухужигаа хүнийг тайвшруулахын оронд сөөл чиний гордлогоос хагцаач байг. гэж кадрус шевгэнлээ. Чамаг найз нөхрөссөн уран хорлож байхад чинь бурхан чамаг залхаалгүй зүгээр сануулаад оргисон. Чи гуйлахчин болж өлсөх гэж үтсэн. Чи ертөнцийн сайн сайхныг олж авч болох амдрынхан хагсыг атоож өтгөөр өнгөрөөсөн. Бүр дэхэд чи гемтргэн тухаа бодож гачигдл дутагдлаар төөнийг зөвтгөх гэж оролдсон. Тэгэхдээ бурхан чамд гайхамшиг үзүүлж надад дамжуулан чам шиг хэм ядуу хүнд химжиг хязгааргүй их баялагийг бэлгэлэн өгсөн. Гэтэл гинтэн энэ баялаг гард чин ороод эхтээ зэрэг чамд чамлалтай санагдж Төнийг хоёр дахин өсөх гэж хүссэн. Ямар аргаар гэж? Алгар. Чи төнийг хоёр дахин нэмэгдүүлээд авчихсан болов чиг. Бурхан чамаас төнийг чинь булан авч өөр чинь шүүхийн өмн суулгасан. гэж лам өргөжлөн ярихад Тэр бол би биш. Би дэрчүүтик алх гэгүй. Каркун тасал болсон гэж кадрус хэлэв. Тимэ. Бурхан инггүй их энэрнгүй сэтгэлээр чамаа гэдлбэл зөх өхлөөр чинь шийдгсэнгү. Харин хэлсүүгийн чинь шөөгчнэрийн сэтгэлийг хөндлөхөр болгож чиний амиг үлдээж өгсөн гิจ Монткристо хэлв. Яасаа гít тэрвэ? Намайг бохон насар ялт хөдлмөр зүтгүүлэхэр явуулсан шүү дээ. Энэ энэрнгүй сэтгэл юм гэж үү? Гэхдээ золгүй амт эн чий эн бүдэг энэрнгүй сэтгэл гэж хürtэж байсан шүү дээ үхлээ хүлээж байсан чиний бузар зүрх чиний мөнхийн гуталмшигийг дуулаад баярлан цохиж байсан шүү дээ. Яагаад гэвэл чи бусад бүх ялт хөдлөмрийн адил ялт хөдлмөрөөс цайлж болно. Харин өхлөөс цайлж болохгүй гэж үзтэг байсан учраас тэр юм. Тэгэд чиний зөв болж юм. Шорнгийн хаалга санамсргүй байтал нээгдсэн байна. Хоёр хүний гуталмшигаас ангижруулж буин хийх гэсэн нэг англи хүн тулаанд хөрч ирсэн. Тэр чамаг чиний нөхрийг сонгож авсан. Тэгэд ялт хөдлөмөртө насаан барх байсан чамд Азياء Тэнгэрийн сонгож чамд мөнг, тайван чөлөөтэй байдал бий болж дахин хүний өсөр амьдарч болох болсон. Дахид чи 3 дахь удааган бурхны тааллаас төрчлөө. Чамд ортом байснаас чинь илвэх хөрөнг мөнгө бий болоход чи түүнийг чамлж ямар ч шаардлагагүй юугаар ч зөвтгөх аргагүй 3 дахь гэмтрэгэ хийж байна. Ингэхэр ч н бурхан тэнгэр төсвөрлөх юм болов. Бурхан чамаг цээрлвэл залхав. Катрос хараачин доройт нь суларч байла. Уух юм. Уух юм огоч. Би шатдж байна гэж Катрос хэлэхэд Монд Кресто аяхта усөглөө. Боцер менедетто. Гэж Катрос Айра үнг конгилэд зав цайлч алг болно доо гэв. Хэнч цайлж гарахгүй. Венедито цэрлэгдэх болно. Би чамд хэлсэн шүү дээ. Дэгвэл тач гисэн бас цэрлүүлэгдэх болно. Та санууртан хүнийхэн үргэгийг бэлүлж Венедитог намаг алхах гихтэн саад болох ёстой байсан гэж кадрус хэллээ би ю гэж гүн нэмсгэлэн хэлэхэд амьсгаа ороож байгаа хүнээ суцны соз, цус зогсох шиг болжээ. чиний хотго миний цээжний хамгаалтад мөргөж хугарсны дараа бинедито чамаг алхад би саат ихстэгнэ. хэрвээ чи нүгэл хэлэнцэн хүлээж уучлахыг гуйсан бол бинедито чамаг алхаас би саат их байсан байж магадгүй. гэтэл чи тэм биш. дэндүү тангаа болмод байсан учраас Э бурхны таалаар болог гэж бодсон юм ээ гэлээ. Би бурханд итгэдэг үү? Чи ч бас өртөө итгэдэг үү? Чи хотлааьерж байна гээж кадрус хэллээ. Дууга тат. Чи биендэн үлдсэн цусныхаа этсийн туслагий алдаж байгаа шүү. Чи бурханд итгэдэг үү ч гэсэн түүний гараар өгч байгаа шүү дээ чи бурханд да итгэхгүй байнэ гэтэл бурхан чиний ганц залбирал ганц, цүг, ганц чин? Чин үхуэлэх, чин зүг ганц тусал нойомсаар чинь нүглийг чинь уучлахад бэлхэн байна. Chamaг доор ч нөхөөлөх алуурчин хотхыг чиний зүг чиглүүлж чаддаж байсан бурхан. Одоо бос Chamaг нүглийн намчлаг гэж энэ хэдэн минутыг өгч байна. Одоохон ухаар бодож нүглийн намжил. Гилээ. Үгвэ... Огүй. Миллионд чинь нүглийн намжсахгүй. Бурхан бог алинч байхгүй ээ. Харин гай тохолдол гэж байдаг юм. гэж Катрус хэлэхэд Мондкристо. Буг бурхан алинч байдаг юм. Чи бурхныг үгүйс гэсээр байгаад ингэж аргаамбарж байхад би чиний өмнө баянч нэлег аз жаргалтай зогсож чиний тэр гаднаа итгэхгүй гэж байгаа боловч дотор нь итгэж байгаа бурхан залбирэн хүч тамирн цэцгэлж байгаа насан дээрээ явж байна. гэж хэлв. Тачи юрн хим байнда гिच кадрууса суугаад гал нунтарч угон нүдэрийн гүнг харлаа Дэгтэн монд кристолл лавч нүрэндээ ойрхон бариад сайн хар гэлээ Тачин зам зам буцон ий Монткристо нэрийн маш сайхан зохимжтай хүрээлэн байсан хэмэл уртхар саглан хуут татан авч хайлаа. Бурхан минь хэрвээ хар үс байгаагүйсэн бол өнөөхөө англи хүн лорд Уильмар л гэж хэлэхвэнь гэж Катрос ааж хэлвэ. Бэ зам бузон юм биш. Лорд Уильмарч биш гэж Монткристо хариуллаа өнгөснгүйе сайн хар бүр эртний явдлуудыг дурсан сан гэлээ гүн гин эн үгэнд темих соронзон адил татгах хүч байсан бололтой золгүй амтны сулрчуга сэрхвээ сүлжин удаа сахиж сэргэлээ нээрэн би таны үдсэн хүн шиг хизээ нэгэн цаг танддагч байсан хүн шиг гิจгэлв теме Кадрус чи намаг үтсэн. Чи намаг танддаг байсан. Гү таа чин хингич чвдэ. Тэгээд намаг мэдтэг байсан бол яагаад ингэж өгөхөд хөргөв? Мяагад гэвэл кадрус чиний шарах өхөлих учраас ямар ч юм чамаг аварч чадахгүй. Хэрвээ чамаг аварч болох байсан бол би өөнийг бурхны сүүлч инэрл өршөөлийн нэг гэж үзэж чамаг амдруулахыг оролдох байсан. Эцгийнхэн булшиг верж тангаргалы. Эц хэн бол шигэ гихлэт кадруст амьдрлын этсин оч гэлсхийж энэ хамгийн ариун гэгэн тангарах тавсан энийг хүчиг ойрхоноос харахаар өндийж чи хэмбэ гэж асала гүн түүний тамир тасрахыг тасралтгүй ажиглаж байв тиймээс ч энэ бол сүүлчийн сэргэлт гэдгийг мэджээ тэгээд өөхөжогоо хүнрүү тонгойж 50 боловч г өних тайгаар харав. Тэгээд би бол би бол гэж дүүний чихэнд хэллээ. Дэхэ Тэгэхэд дүүний амнаас өрөнч дуулхаас айсан мэт тийм аяархан хэлсэн нэр дуулдав. Катрос өвдөг дэрийн өндийж гараан тээш өгөөд хамаг биеэрээ гангаж байж хоёр алган хавсарч залбираад Бурхам мине. Морго мине. Би чамай гогойсхэн бод живэсний минь үучлэр. Чи эмит уйрайм байч? Унгийн хэрэгтэр чи бол Тэнгэрийн эцэг, газрын шүүхч мөм. Бурхам мине. Би чамд удаан хэлэхгүй явсан. Бурхам мине. Сүнс минь хүлээж аваа гэлээ. Тэгэд кадрус сүүлчин удаа бахирч сүүлчин удаа гүнзгий амьсхавад нүдэн аниж унлаа. Тэр торон шархнаснаас нь цус гойч хон болив. Тэр өгчээ. Нэгэн гэж гүн нууц утгатай өгглээд амьшигтөхлөр төсн хувирсан хөөрөд харлаа. 10 минутын дараа хаалгачин авчирсан амж Ардлин авчирсан вангийн прокурор хоёр эрхэд ламбузоны өгтлийн дараад хойтхын уншаад сууж байлаа.